Аримын төргийн үзэгчтэй нам бус иргэдийн нэгдсэн холбооноос иргэний үг нэвтрүүлгийг үзэгч танд бэлтгэн хүрэхэд бэлэн болоод байна. Та бидэндээ өөрийн санал бодлоо хуваалцахыг хүсвэл доор гарч байгаа хаяг болон иргэний үг CGM-ийн сайтад хандах боломжтой юм. Ингээд нэвтрүүлгийн хамгийн анхны дугаарыг үзэгч танд хүргэе. Монголын ард иргэд бид 2 сая 700 мянга. Нийт иргэдийг 100% гэж авч үзвэл зөвхөн 12% нь ямар нэгэн намд хараалалтай иргэд байдаг. Харин үлдсэн 88% нь нам бус иргэд гэсэн үг. Магадгүй та энэ тоог сонсоод гайхаж болно. Яг гэхээр өнгөрсөн 20 жилийн турш Монголын нийт ард түмний 88% нам бус хэрнээ цөөхөн хэдэн намуудаар улс их орноо удирдуулж тэднэр тоглуулж ирсэн гэсэн үг. Харин одоо иргэд та бидний улс их орныхоо төлөө дуугарах цаг ирсэн. 76 гишүүн суудлаа эзлээд хуулаа баталж эхлэхдээ нийгмийн эдийн засгийн бүхэл асуудлыг зөвхөн өөрсдийн ашиг сонирхолд нийцүүлдэг. Тэд нар Монголын ард түмний ашиг сонирхлыг хүндэтгэн үзэж амьдралыг нь өөдөн татна гэсэн өчүүхэнч бодолгүй байдаг. Зөвхөн тэдний намд хараалагддаг иргэдийн өмнө хуулийн хүртэл гуйл болон хайлж намд хараалагддаг иргэд ногоон гэрлээр бүхнийг шийдвэрлэж байна. Өөрөөр хэлбэл тэдэнд хууль үйлчилдэггүй гэсэн үг. Өнөөдрийн Монголд намын хараалал ивэл багтаагүй бол тэр хүн ямар ч эрх мэдлгүй хувь хүний эрхээ жидлэх боломжгүй байгааг та бид сайн мэдж байгаа. Хүний эрх эрхчлөөг дээдлэн гэсэн Монгол улс намын эрх эрхчлөөг дээд зэргээр сахин хамгаалдаг болжээ. Түр улсын ямар л дээд албан тушаал байна тэнд намын гишүүд үргэлжчихсэн. Их баг бүхэл өндөрлгүүдийг намын гишүүд эзэлчихсэн байдаг. Харин тэдний хажууд нам бус иргэд эрх мэдэл хүрхэн битгий хэл төрийн албанд ч толгой багтаж жирийн ажилд хийж чадахгүй байна. Ямарваа нэгэн зүйлд олонхон тэргүүлж нийт олонхын эрх ашгийг харгалзан үзэж аливаа асуудлыг шийдвэрлэдэг. Гэтэл Монголын нийт ард түмний 12% эзэлдэг намын гишүүд хэмээх тодтголтой тусгай хүмүүсийнхээ араас Монгол улс чирэгдэж ард түмэн ганц үг ган хийх хэрэггүй 20-од жилийг ардаа үджээ. Биднийг чимээгүй байх тэр 20 жилийн турш эрх баригч нам төрийн эрх мэдлийг атгасан тэдгээр намын гишүүд